Америкийн нэгдсэн улс дахь Монгол телевизийн нэвтрүүлэг эхэлж байна. Та бүхний амар амгаланг айлтгая. Монголын аймаг сумдад 20 гаруй жил тайллах тахлах хийсэн Чингис хааны дэлхийн акцием үлс буйна гадаад улсад үргэлжлүүлэх бэлтгэлээ базааж байна. Энэ тухай дараах сурвалжаас сонирхно. Чингис ханаас одоо уламжлагдсан ирсэн нэгэн гайхамшигтай зүйлийг та бүхэндээ үзүүлж харуулж мэдрүүлэх гэж байгаадаа туйлын их баяртай байна. Тэгэхээр энэ зүйл юу вэ гэвэл Чингис хааны дээд язгуурын тайлах тахлах юм. За энэ Чингис хааны дээд язгуурын тайлах тахлахыг өнөө цагт давааны багш бол 40 гаруй удаа иргэдийн хүсэлт, иргэдийн хурлын тогтоол шийдвэрээр өргөдөж за ингэж хийсэн байгаа. Та бүхэнд нэгэн зүйлийг анхааруулхад энэ киног үзэхдээ, энэ баримт киног үзэхдээ одоо улсуудын хэлж байгаа за үгүйг тийм ээ. За ингэж дүрсүүдийг маш сайн анхааралтай бодож үзээрэй. Энд дээр бүх юм бодтой баримттайгаа байж байгаа. Өнхө тэнгэр хүчний тайлаг тахлахтай Чингис хааны онгон шүтэн байгуулж онгоц нуу. Чингис хааны алтан ургийн бодлого түүний далд ёсны өнөдөв гайхамшигт зүйлийн нэг бол Чингис хааны дээд язгуурын тайлаг тахлах юм. Чингис хаан мөнх тэнгэрцэн харилцаж жинхэн бурхны зарлиг хүлээн авдаг аргыг 1227 дотхон хууль дулууда 29 зүйлийн хамт өнөөгийн бидэнд хүргэж өгөх ёстойг баттган даатгаж дүнчлэн алтан ургийн бодлогыг амьдралаараа бүх зүйлээр өөртөө шингээж түүхийн туршид 30 үе удамлан Монголын хаадын гүн ухааныг өвлөн хамгаалж нууцлан сахиж давдлан аварч сурвалжлан бүрдүүж сэргийн уламжилж ирсэн Тулуйн удмын хаас алтан үргийн 30 дахь удам 29 дахь бодлого баригч Номчовгт Пүрвойдвийн давааны юм аа. Дээд язгуурын тайлах тахлах баг. За энэ тайлах тахлагаар ямар зүйлийг одоо хийдэг юм хэрэг. Эндгээр бол Чингис хаан бол бурхан байдгийг одоо нотолсон. Эзэн мөнгө тэнгэр гэж одоо байдаг. Бурханы ивэл хүч гэж байдаг гэдгийг дэлхийд одоо гайхамшигтай баталсан. Ийм одоо байдаг. Түүний явсан газар бүхэн одоо байгаль дэлхийн одоо ус, гол, мөрөн тий одоо салхи шуурга одоо бүх зүйл нь Чингис хааны талд үйлчилж байсан. Тэгэхээр зэрэг бид энэ одоо асуудлыг одоо ч гэсэн орчин үедээ ч гэсэн биднээс одоо хэрэглэх ёстой. Ингэснээрээ биднээс их том зүйлийг ойлгох ёстой юм. За Чингис хааны дэлхий дахинд одоо байгуулсан агуу том гавья хинч хизээч дахин таттаагүй хүн төрөлхтний боолчлооч хүлээсэн. Хүнийг боол гэж хардаг тэр ертөнцийг мөнгө тэнгэрийн элч гэж хүнийг бурхны элч гэж одоо үздэг. Тийм одоо агуу том саялаар салсан байдаг. Энэхүү нийтэд түгээн дэлгэрсэн Чингис хааны дээд язгуурын тахлах тайлгыг өртөөлөн уламжлагч даваан юм. 2005 оны 8-р сарын 19-ноос эхлэн ард түмнийхэн хүсэлтээр тус аймаг сум дүүргийн иргэдийн хурлын тогтоол шийдвэрээр үйлдэж тухайн газар нутаг байгаль дэлхийн хэрхэн өнгөн засаж ёсоон барьж оролцсон иргэд хэрхэн гайхамшигийг мэдэрсэн. Өрх төрөлийн галгуурын хэрхэн засагдсан тухай нийтдээ 1000 гаруй иш үзүүлэлт бүртгэгдсэн хангалттай баримт нотлогоо мөн харин энэ зөвхөн алтан үргийн бодлогыг авч ирсэн үе үеийн бодлого баригчд л Чингис хааны дээд язгуураар холбоо тогтоож жинхэнэ бурхан мөнх тэнгэртэй холбогдож иш зарилгийн явж тайлдаг. Ингэж байж Чингис хааны дээд язгуурын тайлаг тахлагыг 108 удаа хийж мөнх тэнгэртэй холбогдож чадвал өлсөвлөн усан галви эдийн засгийн хямралыг олон зүйлийг аварч зогсоож чад. Тэгвэл өртөөлөн уламжлагч даваан юм. Чингис хааны дээд язгуурыг тагтаг эрдний мэдлэгийг уламжилж жинхэн бурхан мөнх тэнгэртэй харилцан 600 гаруй иш зүйлтийг хүлээн авч маш олон эрдний нэр томьёонууд тайлагдчихгүй зүйлүүдийг баримтаар тайлсаар ирсэн юм аа. Түүний нэг бол язгуураар хүнийг бүтээдэг. Язгуур мөнх тасархайгүй бидний дэргэд оршиж
дэлхий дээр алдын эрд тэмцэл хийх ажиллагаа хийсээр явдгийг олон төрлөөр нотолж баримтаар харуулж үзүүлсэн тухай Чингис хааны 70 эрд тэмцэл үүсгэх одит баримтыг авсан кинон дээр тодорхойгүй. Язгуур гэдэг зүйлийг энэ Монгол орны нутаг дэвсгэр дээр зарим нэг төвлөрсөн газруудад зоригтойгоор буулгаж ирж болд юм байна. Тэгээ энэ язгуурууд бол одоо манай хөдөө орон нутгуудаар одоо хаа сайгүй байна. Үүнийг нэгэн цэгт төвлөрүүлж чиглүүлэх боломжтой гэдгийг Чин санаа актын дэргэн тавааны өөрийн тэр тайлаг тахлахыхаа үеэр харуулж үзүүлсэн ийм гавьяатай тийм сайхан үйл байгаа. Энэ аргыг зөвхөн монголчууд үеийн үед одоо үр удамдаа зааж сургаж амаас ам дамжиж үлдснээс ш ямар нэгэн ном судар төр бичигдээгүй зүйл байд юм байна. Тэн ургийн сурвалжит язгууртн саган цэцний эрдний төвч гэдэг одоо энэ сударт бол одоо Чингис хааны одоо бие цогцыг хас эрдний гэгэн язгууртаа гэж үтсэн байна. Энэ номонд. А тэгтэл шашны хотог туйлгад хүртэлвэл тэр язгуур байдаг гэдэг талаар бол одоо битсэн байна. Жишээлбэл одоо их говийн Догшноогийн хотод Данзан Арвжаагийн одоо энэ номлол сургаал дотор байж байна. Одоо энэ жишээлбэл Аяа уул олон боловч хэмээх сургаал дотор нь байна л да. Сав олон боловч алтан сав мэт чанартай нь ховор. Язгуур олон боловч хаан язгуур мэт язгуур нэм бэрх гэж байна. Тэгэхээр хаан хүний язгуурыг олно гэдэг бол хамгийн хэцүү байдгийм аа. А би бол утгатай яг хөө тэр язгуур гэдэг бол байна. А тэр сүнс гэдэг нь бол байна. Тэр сүнс нь бол одоо тэр язгуураас доогуур үзэгдэл юм байна. Язгууруд онгон шүтээний газар голлож асар олноор амьдардаг. Тэгвэл Мөнх Тэнгэр шинэ язгуурыг дэлхийн ертөнцид илгээдэг юм. Язгуур Мөнх тасар хайгуу өршдөг тул ямагт хизээд биднийг сонгон авч өдөрдөж байдаг юм. Шинэлгээгдсэн язгууруудад цэвэр ариун сэтгэлтний бий шингэж улмаар Монгол орон даяар тархан явж хүмүүст нөлөөлөх ажиллаа хийдэг юм. Жинхэнэ бурхан язгуур шингэсэн биеийг ивээдэг бөгөөд язгуур шингэсэн бий нь гайхамшгийг үдээдэг. Ингэж шинэ язгуурууд маш хурдан хөдөлгөөнт одоогийн биднээс 1000 дахин илүү хүчтэй, илүү оюу ухаантай нэстэг тунгалаг бий юм аа. Нэг үгээр хэлбэл бэйгүү оюун санаан та бидний хажууд ч гэсэн ариун сава хайгаад явж байгаа гэсэн үг юм. Шинэ язгуурын зорилго бол хүний ертөнцийг Мөнх Тэнгэрийн тулгын шаардлагаар амьдруулах өөрчлөх явдал юм. Шинэ язгуурыг биедээ шингээдэг арга бол Монголын хаадын гүн ухаанд боловсрох, Чингис хааны дээд язгуурын тайлаг тахилгад оролцох хувь заяагаа олж явах түүхэн явдал юм. Харин язгуурыг шингээж авч чадвал нэг хүн 1000 хүнтэй тэнцэх тийм л оюун ухаантай ирч хүчтэй болгодог юм. Тэгвэл хүн төрөлхтөн минь язгууртад тоогцсон нь үлдэж дэлхий дахнад цоо шин оюун ухаанд хүн төрөлхтөн бий болгоно гэсэн үг юм аа. Ингэж Мөнх Тэнгэрээс авгаануудсыг тань мэдэх завшаан хүн төрөлхтөнд дулдсан юм. Бид бүгд хүн төрөлхтөн өөр хүссэн хүсээгүйч Мөнх Тэнгэрийн хүчинд захирагддаг. Юу нэр дуудлага эхлэхээс эхлээд их сонин сайхан болж эхэлсэн дээ. Тэгээ яваад ирсэн оройн шууд шүлэг үчдэг болсон доо. Тэгээл тэрнээс хойш хоёр дэвтэр шүлэг үчижээ даа. Тахилгад орсноос хойш ер нь бол би бол нэг шинэ оюун чимгийг нээсэн. Спортод бас гаргаж байгаа амжилт бол энэ тэр би бас холбоотой гэж боддё. Би одоо 37 тоо. Тэгээд 37 хүртэл би ерөөсөө огт одоо жимсэн болж байгаагүй. Хүүхд төрүүлээг байсан л да. Энэ тахилгаараа бол одоо маматаа болсноо хэрэг бол миний хувьд бол маш их ад жаргал тийм ээ. Би өөрөө бүр итгэж чадахгүй байсан л да. Итээ би бол энэ үртэй болсон. Энэ бол надад маш сайхан тийм ээ. Надад одоо Мөнх Тэнгэрээс өгсөн одоо бурхны хишиг байсан. Энэ замжинга давааны багш лекцэнд суддаг байсан л да. Тэгээ Монгол хүний үндсэн Монгол хүн ямар арга юм бэ гэдгийг мэд тасан л. Ирээдүйд залхамжлагч гэдэг сонингоос ирээдүйд залхамжлагч гэдэг эсэвчлэгийн уралдаан гарсан. Тэгээд би энэ сэндээ одоо давааны багшийн заасан зүйлийг ер нь бүгдийг битсэн л дээ. Тэгсэн чинь нэгдүгээр харин дарсан байсан. Тэгэл айгүйх баяртай. Тайлаг тахилган дээр бол одоо тэр хүүхдүүд ялангуяа одоо эрэгтэй, эмэгтэй тийм хүүхдүүд одоо буусан юм байгаа. За тэгээ энэ нь бол одоо анжилтай одоо их
одоо төстэй ийм одоо байдлаар гарсан байна. За энийг бол Эрдэнтийн өөрийнх нь одоо хүмүүс бол энэ зургийг одоо авч харагдахгүй байгаа учраас л далдын гэж ярьж байгаа шүү дээ. Энэ одоо ертөнцид бол асар том одоо өөрчлөлтүүд, асар том одоо зүйлүүд бол одоо бий болсон. Бидний оюун санаа сэтгэхүй тэр мөнх тэнгэрийн элч гэдэг одоо тэр үндэ хизээ одоо хүрх тэр одоо байдлыг одоо хүлээгээд ингээд биднес бол одоо сэтгэл оюунаа засахгүй бол энэ цаг үедээ одоо энэ хүн төрөлхтний ирээдүйд одоо гологдох ийм одоо байдалтай. За бид тэнгэрийн ёсоор бүх одоо зүйлээ оюунаа одоо засч чадах юм бол бид хүн төрөлхтний ирээдүйд агуу том хүн нэр оруулах одоо боломжтой. Ийм одоо цаг үе ирчихсэн гэдгийг аль бийсээр одоо баталж наталж ингэж одоо байгаа юм аа. Голын аварууг одоо ингээд харж байгаа. Санам сургуугаар ингээд зургийн аппаратаар одоо зураг авсан. Ингээд хартал одоо ингээд их сайхан язгуураар бүтсэн юм ягаан хувцастай юм эмхтэй хатны дэн дүр сууж ирсэн байгаа маа. Шинтийн тахилганд бас яач авмаар санагдаар зураг тий авсан. Тэгсэн чинь цаана бол ямарсан хатны мулгайтай хүний дүрс гарсан. Тэгэд би их баярлж ирсэн. Алтан шар шоу штэ бүр. Тэгэл яг нисэл гараад ирсэн. Гарж ирээд ишгээ тойроод энэ баран тишгээ явал шингэцсэн. Тэгээ одоо би хажуу талтаа бас ган хуйг гэдэг ихчтэй цог суужсэн хоёла. Тэгээ тэр ихчт хоёр хоёла зэрэг харсан бүр. Өнөөвлөө харин тэгэд яг энд гол төвтэн дээр мөргөд ижсэн. Миний ээж тэнгэлд галчсан. Тэгээд би бүр өөртөө гайхаад өнчөт. Ямар ээж юм хацалт үс үстэй яасан айлах юм бэ гэл ингэсэн чинь бүр ингэ мэлтийтэл нодорхоо хараад байна. Уул усаа тахих тэр хуучин газар нутгийн нэр энэ бүгдийг шинээр оруулж ирж байгаа шүү дээ. Энэ бол соёлын одоо өв мөн гэдгийг бол бүр зааж өгсөн. Ерний ганду ноёд өнгөс өвөл өвөөс цас ороогүй. Намар өн мороо ороогүй. Тэнгэрийн дуулууд одоо 12 тэрнээс хойш бороо ороод одоо танаас харахад сайхан ногоотой юм шиг бай. Цаг ирд байж шүү дээ. 6 сарын 20. Тэгч манай энэ наадам орой л 7 сараас хойш эхэлдэг шүү дээ бороч энэ. Одоо энэ бол цаг сайхан болно уу? 5 сарын 30-ны өдөр Улаанбаатар хоттой Чингис хааны дээд язгуурын тахлах тайлгаа одоо хийсэн. Тахлах хийсэн багшийгаа одоо байгалийн сайхан хар нуур үзүүлэх зам Эрдэнэ айхын сум руу төгсж яваад жоохон жижигхан төөрөө тгсэн чинь ийм одоо болог урсж байгаа таарчлаа. Одоо энэ ус нь бол үнэхээр чив чив тов тонголог. Хуучин одоо бас татарсан байсан газраар болох гарч ирж байна. Энэ бол тахлах тайлбар хийсэн олон хүмүүстэй баярлж байна. Энэ бол гайхамшигтай. Бид одоо юмхэрийн бишэрж байна. Энэ мухар шашин шүтгэг алга ерөөс ямарч боо тэр шарын шашин ямарч шашин шүтгэг алга үнэхээр одоо энэ тэнгэртэйгээ харьцаж ийм гоё. Энэ орчмын бүх одоо хог архны шилний агарах бүгдийн төвд энэ газар үнэхээр сайхан хариуллаа. Барих уусан хүн тааралцгүй, тамих татсан хүн тааралцгүй. Үнэхээр л ингэж сайхан энэ орон нутгаа энэ сайхан шүтэний аавуу гэж одоо үнэхээр л хүн бүхэн одоо маш эрмэлзэлтэй шаардуулахгүй одоо ингээд зэрэг шиг л хөдөлж байна шүү. Одоо энэ тахилганд ирснээр одоо арх тамхинаас гарах одоо болцоотой л байдгийн байна. Ер нь ирээдүгөө батсан ч гэсэн өөр хойчоо бодсон ч гэсэн одоо Монгол улс бодсон ч гэсэн ер нь их хэрэгтэй юм байна л гэж ойлгоод байна. Нэг сайн сайхан явуулахтай л холбоотой гайхамшигтай зүйл хийгээд байгаа маа гэдэг юм байна. Манай ард хүмүүс ойлгоод энэ дэлхийдээр хандаж өвдөцтэйгээ өөрийгөө таниулж өгөөсэй. Өвдөцтэйгээ холбогдож өгөөсэй гэж хүсэж байна. Монгол хүн чинь өөрийнхөө гол мөрийнхөө онолыг бас тэрнийхээ философийг тэгээд ямар их өв хөрөн ямар их юм бидний тэрнийх эзэн байдгаан ердөөсөө мэддэггүй хурдан өөрийнхөө замыг болж өөрийнхөө эх дэлхий эцэг тэнгэрэн хурдан ивэл магтаж бүх юм хурдан зорилгоо бүтээж гайхамшиг хурдан мандан бадраая. Ардын мөн энэ мөнгө тэнгэрийн хүчиндэр амьдарч байгаа мөнгө тэнгэрийн хүч гэдэг юмдан итгэл үнэмшлийг олж явахын төлөө гэгэрэрэ гэж хүсье. Өөрийн аав ээжийг ачлан шүтэж улмаар онголж өөрийнх нь утган хүндэтгэх нь тагж хевснээр эхэллээ. Хүмүүр өөрийн ойлгон хүлэн зөвшөөрөх, дараа нь бивийн ойлгон хүлэн зөвшөөрөх улмаар нэгдэж дэлхийн 3 тэрбум гаруй жинхэнэ бурханд итгэдэг буюу ёс зүйтэй жуулчдыг татаж өрийг нэмгэлэх бүн түнчлэн бүтээн байгуулалт нь дэлхийн шин үнэт өв бүтээх түүхэн бодит боломж шин замын хаалгыг алтан гургийнхан нээж өглөө. Одоо 93-94 онд л бүшийнхаа тухайн нэг одоо баруун нутгийн нэг
үчмэрч юм ярьсан. За одоо та 17-ны эмжил маш их зовно, маш их өснө. За харьяа сайхан одоо сайхан залуучуудаа харьд явна, сайхан юмсэн задгарна, төр нь одоо самуурна. За тэр цагт одоо жижиг дөш ганасны жижиг шарх үе гарч дэлхийд мандуулна гэж би тэрийг сонсч исэн. Тэгээ ядрах тусам энэ цаг үе тутам энэ бол яг биелэгдээд исэн. За жижиг шарх үе маань хэзээ хаа яваа гэд би тэрж байсан. Би яг сэтгэлдээ болгож байсан. За тэгээд нэг хүн надыг за 50 центэ болсон шүү гэдэг лекцийг сонсороо гэд урилга өгсөн. За яваад очсон чи яг багшийнхаа сэтгэл сонссон. Маш их баярлсан би өстой нэрэ. Энэ би өстой яг үнэнүүл гэд би дахин дахин асуугаад исэн. Хүүлж исэн шүү. Ээж бол энэ товцог хайрханаас юу бууж ирнэ гэдэг үсэн. Чингис хааны юу бууж ирнэ. Тэднийг та нар үзнэ. Одоо лувса юу тэнгэрээс илт бууж ирнэ гэж ярьж исэн. Тэнгэрийн илт буухыг одоо та нар харна уу? Одоо эмээ нь бол ээж нь бол харахгүй. Одоо бидрийнхээ дахвал айл их сурч жахад нэг бидрийнхээ заада сэвэрлж исэн их чингээ манай юмуудыг харж ясна гэсэн байхгүй юу? Одоо намайг хүүхэд байхад манай буурлаа даваа хин билээр баа хин нэртэй хүн л гарч ирсэн цагт Монгол улсын зүүн голдолд орхон хилээс би тийм юм юм болов яаж бодоод таа гэсэн манай багшийн бичнэ бид нар ч нөгөө пүлэмээ самар хийсэн ба шээ самруудыг хараад тэгж хэлжсэн байхгүй юу? Тэгээ би бодохоор тэр чим одоо зөвхөн одоо гарч байгаа шээ түүхэнд байж идэг биз шээ. Тэгээд энэ даваа нэм гэж багшийн талаар бол одоо өмнө Асал нэг чэжээ дэлдсэн, ер нь өөрийгөө Чингис хаан гэж зарлдсан. Тэгээ нэг өөрийгөө л би гэж боддог ийм л хүн байх л гэсэн ойлголттой. Энэ зурагт телевиз араадаа гарж байгаа энэ одоо баг хошин жогёохны тоглолтод л хүртэл ороод янз бүрээр ингээл гаргаад ах шиг байна. Ийм л нийгмийн сэтгэл зүй ойлголттой. Бараг сонсох дээр за нэг нэг тийм л байгаа ах гэсэн ойлголттой л байсан. Тэгээ сүүлийн үед бол нутгийн ярд ялангуяа тэр сонгин суман сая тахлах хийлгэсний дараагаар үгээр ард иргэд маань орж үтсэн усууд маань их сайн сайхан ажил шүү гэдгийг нь хэлээд байгаа ч бас энийг бол одоо биеэр үзье. Нутаг орондоо энэ онгон шүтэнийг байгуулъя гэдэг байдлаар онцсон. Тэгээд Тэнгэрийн дуудлага гэдэг дуудлагаар бол бас энэ оюун санааг нэгтгэж энэ ойлголт өгдгийм байна. Энэ ойлголтыг авах гэсэн иргэд хамттай энэ одоо 20 шихуу хоног ингээд энэ ойлголтыг аваад явахд бол энэ хүний бие хэр одоо игэлхүү юм. Энэ нэг мартагдсан зан үйл. Одоо тухайн үед одоо бас жирийн малчин хүртэл одоо эзэмсцэн байсан энэ тэнгэрийн аргадах энэ арга тахлыг бол одоо ард түмэндээ ойлгуулах гээд байдаг юм а бараал ингээл зүтгэж байгаа юм сайхан жирийн игэл. Тэгээ энэнийхээ төлөө одоо 33 жил ажиллаж байна гэж байна. 33 жил энэ тахлах тайллага энэ Монголын зан үйл энэ эзэн Чингисийн үед ямар одоо хүчрэхэг монголчууд байсныг судалж ингээд яг онлын хувьд шинжлэх ухааны төвшөнд аваач чадсан хүн юм а гэдгийг би биеэр харж мэдэрлээ. За энэ академик бол би өөрөө академик гишүүн биш. Гэхдээ энэ академик үйл ажиллагаа тухайлбал одоо энэ даваа юм ихний одоо явж байгаа үйл ажиллагаа би нараад үзлээ. Сайнны хөвлөл өөрөөх нь хөвлөсөн ном тогтмол зохиолыг бол бас нэлээд сонирхож ингэж одоо бас харж идэг хүн нэг л дээ. Чингис хааны төр барих онол гэж энэ одоо нэг агуу том энэ юм яриад байна. Би бол зүгээр бодож байгаа. Энэ үний зохиол биш юм аа гэж. Чингис хааны хүн ухааны түүх юу болон Монгол улсын үүг уламжлалыг одоо аль хэвсэл бүрдүүлнэ гэдэг нь энэ уг нь бол нэг хүний хийх гэж биш л дээ. Монголд Чингис хааны актив 1996 онд нэгдэж өссөн. Би өөрөө 96 онд цолоовж өссөн. Манай давааны багш бол ийм их сайхан актив байгуулад одоо дэлхийн 24 салбартай ийм том актив байгуулсан Монголын ямар ч том байгууллага ямар ч том компаниас илүү дэлхийн салбараа байгуулж чадсанд нь би бас их баяртай байна. Үүнээс гадна дэлхийд 200 гаруй активч тус миний ажилд өгсөн Монголдо 300 гаруй хүн байдаг юм байна. 2008 оны 12 сард дэлхийн хамгийн өндөртэй хүн гэдэгээр бол Чингис хаан маань тодорч ирсэн. Тэр төл 728.1 тэрбум ам долларын үнцэнтэй гэж одоо тодорч ирсэн. Бидний дэлхийд ингээл алдарсан юм нэг бол бид нар бол мартах яг байхгүй. Бидний өөрийн үрд бидний өөр хүүхэд бүгд л хөндлөж хайрлаж хамгаалж явах ёстой. Нэр хүнд нөлөөгөөр дэлхийд одоо алдарсан ийм одоо хэвлэл мэдээлэл тэр тусмаа телевизүүдэд одоо ярилцлагч хүн төрөлхтнийг соён гээгэрүүлэх үйл ажиллагаа хийж байгаа. За 13 онд гэхэд CNN-ийг тав хүн
одоо сонж байгаа баг. За 14 онд бол бид Аль-Жазира телевизээр одоо сурчлага одоо юмудаа одоо явуулсан байгаа. Сурчлага гэдэг мань бол ерөөсөө хүндрэлтний оюун ухааныг л одоо хөгжүүлэх энэ талаас одоо соён гээгэр үлдгэж манайхан одоо ярьдаг. Ийм одоо үйл ажиллагаа явуулсан байгаа. За 15 оны 1 сард биднээс Францын одоо TV5 гэдэг энэ одоо дэлхийд алдарсан одоо энэ ЮНЕСКО одоо энэ чиглэлийн одоо энэ телевизээр Францын үндэсний олон улсын дэлхийн тавцан дээр хүнтэй ийм одоо телевизээр бол соёон гээгэр үлд хийж хүндрэлтний оюун ухаанд өөрингөө хувь нэмрээ одоо оруулж байгаа. За энэ мичлэнгэр бол хүндрэлтэн өнөөдөр Чингис хааны одоо заломжлагч хунтайж Чингис хааны дэлхийн ахтын бол хүндрэлтний соёл иргэншлийн төлөө одоо Чингис хааны гүн ухаан энэ гүн ухаан энэ оюун ухааныг л Чингис хааны оюун ухааныг л одоо үн зөвөр дэлхийн нийтэд сурчлахад одоо хувь нэмрээ одоо оруулж яваа гэдгийг дэлхийн одоо даяараа хаач одоо мэддэг болсон бас талхалтай байна. Чингис хааны алтан ургийн бодлого, Чингис хааны агу их хүчрэг байсан нууцыг та ганцхан Монголоос л хайж олно. Дэлхийн хаанаас ч хайхад болохгүй. Тийм учраас дэлхийн 24 салбарт байгаа бүх Чингис хааны ахтим төгсөгчд болно. Чингис хааны хүндэлдэг, Чингис хаанаар овгуулсан Монгол орны өнцөг булмурт байгаа мөн одоо дэлхийн өнцөг булмурт байгаа Монгол туургтнуудаа одоо Чингис хааныг улам хүндэлж, хайрлж, шүтэж, биширж, дээдлж яваараа гэж хүсэж байна. Тэгээ бас одоо бидний бас сэтгэж бас бидний бас ингэж санаачлахаас өмнө төрүүлээд ингээд Чингис хааныхаа гэдэм Чингис хаанаа гэд Чингис хааныхаа төлөөгөө бүхэл одоо нас, бүхэл сэтгэл зүрх, бүхэл оюун ухаанаа дайчилж байгаа даваа нэм багштай бас баярлж байна. Ингээд өнөөдөр энэ камерыг харан сууж байгаа нийт монголчуудаа нийт дэлхийд байгаа бас Чингисийн хүндэлдэг та бүхэндээ ад жаргал, эрүүлэнх энэ урвагийн хамгийн сайн сайхан бүгдийг хүсээрэй. Ийхүү хунтайж даваа нэм Мөнх Тэнгэрээс заяад монголчуудын дээд язгуураа даган цахих, гүн ухаанаа аврын хамгаалах, түгээн дэлгэрүүлэх ёсчлэн биелүүлсээр ирсэн нь хүний насанд төдийгүй 60-60-д хийж бүтээж дууссашгүй мөнхийн гайхамшгүүдийг 10,000 гаруй бодит үйл ажиллагааг зохион байгуулсны дотор дэлхийн ирээдүйг шийдэх нээлтийг нээж, дэлхийн агуу их өв соёлыг хэрхэн санаачиж, нээж бүтээж, уламжлан авчирч, аврын хамгаалж, өнөөг хүргэж ирсэн нь юутай багтан билээ. Ухаалаг хүнд ухааны түршгэн болж, их түүхийн эргэлтэнд эгнэшгүй оюунлаг хүмүүсийг буй болгож, үнтэй цагийг үнтэй өнгөрүүлдэг их ачтын юм аа. Та хүн төрлөختөнг хов заяад шинэ амьдрал руу нь хөдөлж яваа бомбын ордны сэтгэлгээтэй мөнх тэнгэрлэг юм уу? Даваа нэмтэ 700 мянган амьдрах ухааныг эргэл бидэнд өгсөн их ачтан. Иймхүү нүр их хөдлөмөр нь оюуны ертөнцид ч, эд хөдлийн ертөнцид ч ховсэл хийж түүхний мөнхрөн үлдэж чадсан юм. Даваа нэм тань өвөг дээдсээс уламжлан шингээсэн Монголыг байтугай өнөөдрийн дэлхийг өөрчлөх хангалттай мэдлэг байгаа. Монголын 2.6 сая хүн байтугай дэлхийн 6 тэрбум хүнийг боловсруулж удирдах хангалттай ухаан байгаа. Ингэж Монголын их хаадын өв соёл, гүн ухаан, нэр хүндийг бага залуу наснаасаа эхлэн өнөө хүртэл нийгэм сэтгэлгээний маш хүнд нөхцөлд сэргийн уламжилж чадсан энэ манай гаргийн тэргүүний гүн ухаанч сэтгэгчд дийгүй үе удамлан тэнгэр язгуураа чандлан сагсан агуу их үүргээ биелүүлж яваа их түүхийн үргэлжлэл билээ. Thank you.
дэлхийгээр тархан суугаан монголчуудын зар мэдээ мэдээллийн нэгдсэн төв orlo.com. Юу юм хүмүүст монголчууд таатай өнөөдрийн сайхан сүм хийдэд хөрсөн маш их баярлалаа. Хүмүүсийн зал цугралч хөрсөн ирсэн шалтгаан маань бол Ашигтан ДС арчилгээд монголчууд бид нар бодны шигшний нийгмилэг байгууллага бас нэг жил болжээ. Энэ жилийн хойд бас бүгдээрээ тэмдэглээ. Энэ жил дотор юу хийж бүтээж ямар бас цаашдын зорилго шийдэлтэй ажиллаж байгаа тоогоо бас хэлүүлээ хэлсэн. Монголоос бүрдсэн ирсэн сайхан том бүрдмараараа номын айлбар санс шигний сайхан амтлаа энэ жилийг одоо хуйн нам царцуулж өнгөрөө ирж шийдсгэсэн юм аа. За яг жилийн өмнө бас бидний эсрэг нөхөд бас ингээд Монголоос бүрдсэн ирсэн лам Түмбаатар одоо сажийн гэгээнийг зарч монголчууд зориулсан сайхан ном айлбар тавьчихсан. Тэр үед биднес бас сэтгэл зүйн ингээд бас ямар ч байсан дэсгийн монголчууд нэгдсэн зохион байгуулалттай энэ дуртын шишнийхээ зан үлийг сайхан зохион байгуулалттай хэрэгжээ гэсэн тийм одоо үзлэгийн дор нэгдэжсэн. За тэрнээс хойш биднес бас олон сайхан арга хэмжээ зохион байгуулсан байна. За энэс бас зарим нэг сонсч хэлэхэд хамгийн ихэд бас нөр үз буюу одоо фэйсбүүкээр бас маш олон хүмүүстэй ингээд холбогдож хүмүүст мэдээлэл сайхан шишээтэй тараач яа гэдэг үгнээс бэлэн Facebook Quads нээсэн. За тэрнээс бол одоо өнөөдөр бас ингээд 5-6 гишүүдтэй болсон байна. За түншлэн одоо нэгэн 7 сард яг 7 гишийн 8 насны хувь гэсэн энэ дээр бас ингээд DC орчмодод 8-9 монголчуудыг зохион байгуулж очиж одоо маш сайхан тийм буян намын өргөл намын ажил зохион байгуулсан. За тэгээд одоо энэ дээр бид нар бас ингээд сайхан залцсан байж энэ бурхан тавьчлаа. Бид нар бас ингээд 7 гиш намын гэрэдний сургийг за Монголоос орчуудад зориулж одоо цагаалж хийлгэж авч ирсэн энэ сайхан бурхан гэжтэй багшаар хийлгэж 18 залсан. За эдгээр маань одоо бас биднэрийн бас хийжсэн хийсэн одоо бас тодорхой ажлууд байна. Энэ бурхан тавьчлаа одоо бид нар айлбар болон ороо тавьчлаа ингээд сайхан залж шүтэж ирсэн. Ингээд одоо олон зүйл болж байгаа. За тэгээд Монголоос ирж байгаа одоо 10 гаруй намнууд бас ингээд бид нар зориулсан сайхан хичээл ном сайжлж тайлбарчилсан. За бид нар бүгд төрөж байгаа одоо энэ тэгэхэд одоо бурханы шашин ингээдээс ингээд дэлгэрээ төр Монгол руу ингээд дамжаад дэлгэрч ирсэн. Бурхан багш гэсэн айлсан одоо бурханы сургаал бол ингээд умар зөв рүү ингээд хилж сайхан дэлгэрнэ. Тэр сутгаараа ингээд сайхан Монгол чууд бол одоо бурханы шашныг сайхан төрөсний сайхан шашин болж ингээд хүлээж авч зөвсгэлтэй ингээч ариун сайхан ингээч хөтлөж ирж ирсэн. Тэр боломжтойг одоо өнөөдрийн цаг үед нийгэмд бас одоо бид нар бас илүү зөв сайхан өмнө одоо чин сэтгэлээсээ гэж биш биш гэж тийм сайхан өмнө боломж нэгсэн нөгөө бурхны шишний хэлээр бол одоо чөлөө өсөлт ингээм бүрдсэн сайхан цаг биш бид нар ингээд сайхан таарч байна. Тийм учраас энэ бурхны номыг ном зөрмийн дагуу сонсч мэдэх юм сайхан боломж болгож за энэ тийм гомдлоцонд одоо сурч ирсэн манай зоригч маань байж энэ зоригч маань биднэрт бол одоо энэ системтэй бүхэн багшийн талаар мөн буюу одоо энэ бодлын зэрэгч номыг одоо их сайхан зааж сургаж өгч байгаа. За энэ сургалт маань дээр 7 план болон татмал хийдэг болсон. Энэ 2 план болон одоо татмал хийдэг одоо 10-аас 20 одоо хүмүүс байж байгаа. Одоо биднэртээ бол бас их сайхан залгаж байна. Яг л бид нар бурхны шашныг ингээд өөрсдөө ингээд мэддэг аав гэж сонслоо юм ингээд өөрсдөө бүтэж шүтэж бишэрч идэх ч гэсэн жинхэнэ утгаар ингээд бас шүтэж бишэрч тал дээр бол бас шүтэлттэй байсан байна. За энэ сургалт биднес суралцаад яваад ирэхэд бол одоо бид нар бас бурхны шашны төрөөр сайхан нэгэн сургалт биднесийг бол одоо шинэ сэтгэлээсээ бас ойлгож мэдэрсэн. Айлхалт одоо нэг хэлэнц мон ухаймаа багсаж сайн сайхан буйны төлөө одоо ингээд өөрсдөө зөвшөлтэй зарцуулж ийм сайхан сэтгэлийг өгдөг бас үнэхээр бидэрсэн сайхан тийм шашин юм аа. Тийм учраас Дээсээ орчмод байгаа монголчууд бид нар бол хамгийн гол нь бол бид нар одоо энэ төрж ирээ зарим нь одоо ингээд сууршаад энд байж байна. Цаашдаа ингээд бүр хөвгөт багчууд маань энд одоо бас ингээд цаашаа сурч ажиллаад амжилт байж байна. Бид нартай зориулсан одоо бас бид нар өөрсдөө анхаарч сурч ирээд ирсэн юм чинь бас өөрсдийнхөө энэ шашин буюу одоо ингээд соёл багшлах гэдэг янз бүрийн чиглэлээр одоо бас өөрсдөө үйл ажиллагааг бас өөрөөсөө үлдээх нь
сайжиж гүйж хөл юм аа. Тэгвэл манай ТС өрштөнд бол ингээд Монголын одоо хэчин сайдын яа. За Монголын одоо соёлын төв Монгол сургууль дээр одоо мэдээ шийдэн байгаа хэлбэр зүйл маш олон байгууллагууд ингээд байгуулагдаад сайхан үйл ажиллагаа явуулж байгаа. За тэгэхээр маань ингээд бид нар бол ингээд тат нэшэстэй ямар ч юм ингээд өвөл өмчлөлтөө дагаад ингээд сайхан нэгтэй юм сайхан үйл ажиллагаа явуулах юм бол бидний цаашдын зорилго бол ер нь ТС өрштөнд бол ингээд өөрсдийн одоо хэчин сайдын яамнаас гадна одоо Монголын гэсэн тийм соёлын төв өргөө одоо тэр дотор ингээд бүхэн шашин гэж юм одоо бүх юм байж тийм сайхан өргөө хийхтэй болох тийм зорилго тавьж байгаа. Тэрэнд одоо биш хичээл одоо бид өөрсдөө хийх хэрэгтэй гэж бас зам цаагүй ажиллаж амьдарч байгаа юм өсөж байж дандаа бас өөрсдөө бас тийм сайхан юм сэтгэлтэй бодож ингээд сайхан ерөөл бодож сууж яхам бол зэргээд сайхан мөрөх магадлал их байна. Өнөөдөр бид нараас ингээд нэг жилийн дараа албан ёсоор ингээд хэлж байгаа нь бол нэг нялх хүч их санаж хэлж магадгүй нэг жилийн дараа. Тэгэхээр одоо энэ чинь 10 жилийн дараа бол бид илүү өшөө сайхан хийж хэлсэн байх болно. За 10 жилийн дараа багт нэг чинь төв болоод үлдсэн бид шиг өгдөг ингээд энэ зург биш тэгээд энэ технологийн нэг чам садаа энэ чинь улам их сайхан болсон байж байгаа. Тэгэхээр энэ бас сайн сайхан юм өрийг тарьж ингээд ургуулж ирэх юм бол одоо энэ машины сургаалаар бол ингээд сайн өөхий үрдэг юм аа сайхан өвчлөлт хэлбэрүүлж байгаа юм бол тэр дээр зөв сэтгэл татраа ариусаа дэмжих байх юм бол тэдний хувьд одоо их сайхан хувьтай сайхан байх болов уу гэдэг. Тэр өнөөдөр ч гэсэн одоо бид нар энэ танхим гэдэг манай ТС өрштөнд байдаг төвтэй үйл ажиллагаа бол сайхан анталхуумс төвтэй сайхан суралцсан бүгдээрээ маш их баярлалаа. Тэгээд цаашдаа бол бүгдээр одоо би зөв сэтгэлтэй гэдэг өөрсдийнхээ ариун сайхан өвөрлөлт өмчлөлтөө цааш нь бүр өвчтэй өвчтэй улмаар цаашдаа өөрсдөө одоо энэ төрлийн сайхан сургаалыг сонсч мэдэрч дотор ариусаа ямар амтлан амьдэрч миний аваа насанда сайн сайхан байхын зэрэгцээ өргөдөд хойш ирээдүйдээ сайн сайхан нэг үлдээж цаашдаа ч гэсэн одоо өшөө нарийн гүйцгийг судлаж одоо энэ хүний бий байдаг одоо тэр сүнсний бий одоо биднес чинь бас өөрсдөө ингээд бас бохны хөтлөг олохын тухай одоо ингэж их нарийн сайхан ямар өөрчлөлт гэдэг юм уу ч бодож суралцах хэрэгтэй юм байна. За энэ тал дээр бол одоо ингээд бид нар бас нэлээд сайхан дэлгүүрэн сайхан хичээлүүлж байгаа. Тэгээд таавар гэдэг нь энэ нэмэлтээ үйл ажиллагаа зохион байгуулалтын болон сайхан хөтлөлтөд оролцож байгааг урьж байна. Тэгэхээр таавар бас ингээд таньж байгаа одоо энд болсон ишин зарим хүнд төсөлтийг танилцуулъя. Энд манай элчин сайдын яамны зөвлөх гасхан гүрж ирсэн байж байгаа. Бидний болон шишинтний үйл ажиллагаа бүхэл хэлбэр дээр бол элчин сайдын яамны сайхан бас хэмжээтэй. За Монголоос ирсэн жамбаа багш маань, Батэнгэл багш нар маань очихрол аман маань ингээд бидний гөрж ирсэн байна. Биднээс анх жилийн өмнө ингээд нэг мөчиг байгаж байна гэдэг жамбаа багш маань анх ирсэн биднээс бас номын дөө сонсч тайлбарлаж өгч ирсэн. За ингээд бас өнөөдөр бас нэг жилийн дараа ингээд дахин гөрж ирж тийм сайхан тохиол болоод ингээд биднээс жамбаа багш гэсэн багшнаас сайхан номын дөө сонсч байна. Thank you.
шашинтны талаар мэдлэг олгож байгаа зөрих тагштайга бид уулзаад байна. Өөрийн өдөрт нийгэмшгийн одоо мэдлэг аваа болж байгаа. Тэгээд энэ талбарт бол бид нар бас үрсэн хугацаанд хийсэн зүйлсээ тайлбарлах гац гадна энэ жилдээ багтлууд юу юу хийх болох хийхийг бас нэг ярилцсан ийм өдөр боллоо. Тэгээд суултын хувьд бол өнгөрсөн жил одоо өнгөрсөн жилийн 9 сар буюу намраас эхлүүлсэн байгаа. Тэгээд сардаа бол 2 одоо ордог. Тэгээд дундчаар ерөнхийдөө бол бас хүмүүсийн одоо юм нэлийн сэтгэл ханамж өндөр байгаа учраас суултыг бол болж өөр
татамжтайгаар хийх одоо тийм санаатай байгаа. Тэгээд суултын гол зорилго болвол одоо уламжлалт хийсэн шашны үнэн зөв мэдлэгийг хүмүүст одоо хүртээх энэ зорилготойгоор явуулж байгаа. Тэгээд цаашдаа бол мэдээж суултыг бол улам чанарчулж гол үр дүн болох хөвгөн өөрөө амьдрал дээр хэрэгжүүлэн түүний үр шимийг хүртэх тэр боломжийг л одоо онлайн хуваалц нар тийм зорилготойгоор хийж байгаа. Яригдчихсэн үеийн бодлогод нэгэн үр дүндээ болж байгаа байх гэж би харж байна.
байж байна. Ягаад гэвэл бодтой орон байр байхгүй ч гэсэн тэр улсууд өөрсдийнхөө чадлын хэрээр бүхний сургаалыг суралцаж, судалж, танилцж тэгээд одоо өөрсдийн амьдрал ахуйг хэрэгжүүлэх ийм алхам эхлээд тэгээд зоригт идэв багшаар одоо номоо хийж байгаа юм байна. Тэгээд энэ нь бол бодмөрийн зэрэг гэж цог цайлтыг багтаасан, цог цойлголтыг багтаасан ийм номын айлдар байгаа. Тэгээд энэ номын бүтэн жил үргэлжлэн гэсэн тэгээд тогтмол одоо номын үйл ажиллагаа эхлээд тэгээд тэрэндээ оролцоод тэгээд тодорхой үйл ажиллагаатууд ингэ оролцсон гэж сая нэлтгэх үйл ярьж байна. Тэгээд энэ үнэхээр дараа машинстаа сайн үйл ажиллаж байна. Тэгээд энэ улам цааш таштай өргөн дэлгэр болох хаа гэж тэгээд сая бид нар урлынхаа зам үлийн сүнд төсөлт бол бодмөрийн зэргийн ерөөлийг сайхан байж ерөөл тавилаа. Тэгээд энэ ерөөлөөр олон юм тэгэрхэн бүтгийг түргэн болох хаа гэж ерөөл тавьж байна. Ухаан санаа саруулсан Уужм жаргалант хүндиминне Өвөгдөөсөө санотагаалсан Өвөр арын бомботминне шүтэн насхт гурван булаг минь гүмэн амтныг ондалсан төргийн билүүтэн голлоод минь хорсон биеийг минь өлгий амминне шарсан голлоод минне хаан тэнгэрээ холдосон хатан тунгалаг хөхнөөра өчүлөх тусам санагда өрөвч бууралдо ичия баттагада могдөг буйн тай хангаминне могдөг буйн тай хангаминне бид Вашингтон ДС-ийн хотод үйл ажиллагаагаа явуулаад нэлээд хугацаа өнгөрч байгаа. Бидний танил тээвэр зуучлалын Амикс компанид ирээд байна. За та компани хадлаар бид нарт танилцуулъя уу? За манай компани байгуулагдаа 5 жил болж байна. Бид нэр энд монголчуудад зориулж агарын болон газрын ачаа мөн машин тээвэрлэж байна. Агарын ачаа
тав дахь өдөр болгон явдаг 7 хоногт нэг удаа, ажлын 3-5 хоногт Монголд очдог. Газрын ачаа бол сард нэг удаа, машин бол угаасаа хувь хүний авчирч гүсэн өдрөөс л явагддаг. Тэгээ мөн энд ажиллаж байгаа амьдарч байгаа монголчуудынхаа орлогыг нэмэгдүүлэх үүднээс тэдний хийж байгаа хүнсний бүтээгдэхүүнүүдийг зарж бас борлуулж өгдөг. Жишээлбэл Монгол хоол. Тэрэнд бол одоо мэдээж гэрээр Монголд бид нэр одоо завгүй хүмүүс зориулж мэдээж бууз, банш, борцог, ээвэн, арц, тарг мэт зөвлүүдийг л борлуулж өгч байна. Тэрнээс гадна танай компани бас хүмүүсийн гар дээр байгаа илүү бүтээгдэхүүнийг борлуулж өгдөг. Тэгэхээр Монгол үндэсний одоо майг, тав Энэ бол угаасаа монголчууд маань яг хэв дээ өөрсдийнхөө хэрэгцээнээс илүү гарсан одоо өөртөө илүү гэсэн зүйлүүдэд бид нэрээс авчирж борлуулдаг бас хин нэгэнд нь хэрэг болох ч юм уу гэсэн үүднээс. За эн чинь бас болж шээ тийм ээ бид нар бас монгол хувцас тэр болгон бас аваад өмсчих чаддгүй тэгтэл энэ чинь өрөөд ирэхлээр хүүхдэн ч юм өөрт нь таахаар аятайхан монгол гэрийн тавч байсан ч аваад өмсгөх бас боломжтой бас хин хинийхэн хэрэгцээ хангасан юм сайхан үйлчлэл үзүүлдэг юм байна танах бас. За танай компани бас манай Вашингтон ДС хотод байгуулж зохион байгуулдаг гэдэг янз бүрийн үйл ажиллагаануудыг дэмжиж тусалдаг тэр талаараа та ярихгүй юу? За үүн дээр бол яг хуу монголчуудын дунд зохиогддог Нэгдүгээрт бол наадам байна. Жил болгон манай энэ Вашингтон ДС хот орчмын наадам. Энд бол бид нэр жил болгон өсгөрөөдөтэй залуу бүх гэсэн шагналыг бол өрийн компани зүгээс өгдөг. Мөн энэ Монгол сургууль дэмжиж, энд байгаа Монгол хүүхдүүдэд дэмжиж, хандивын үйл ажиллагаанд нь жил болгон бас ханд өргөдөг. Мөн бас тэр ажаа гэгэний байгуулсан тэр цусны төв хүүхдийн имлэг тэнд бид нар бас тодорхой хэмжээгээр бас өөрсдийн зүгээс ханд өгсөн. Монголын мань үрс яг нэгэн ч гэсэн ирүүл болоосай гэсэн үтнэс. Тэврийн ажиллагаа явуулахаас гадна бид нэр монголчуудаа зориулж Норс бүтээгдэхүүнүүдийг сонгосон байгаа. Ягаад гэхээр угаасаа л хар нэлхаас эдэд сурсан бүтээгдэхүүнүүд болохоор бид нэр тэрийг илүүтэй сонгосон. Одоо ямар ч монгол хүн ороод ирсэн бид нарт одоо багасаа 60 мөнгөний бичээ гэж нэрлдэг байсан шиг бичээн энэ Орсын чихрүүд байна. Бавгатай чихэр гэх мэтчлэн бас энэ айскрим маружингууд байна. Бидний нэг торхтой заримаг гэх мэдчлэн энэ яг та монгол хүний сэтгэлд бүгдээрээ хүрэх бах гэсэн үднээс бүгдийг яг сонгож авчирсан. Танай компаниар зөвхөн Вашингтон ДС хотын ДС хот орчмын монголчууд үйлчлүүлсээс гадна энэ ойрхон бас зүүн эргийн монголчууд үйлчлүүлж байх тий. Тий, манай энэ компаниар энэ манай яг энэ зүүн эргийн монголчууд нэлээ ирдэг. Дээр нь бид нэр өөрсдөө ч бас очиж авдаг. Яг өөртөө ингээд New Jersey, New York, North Carolina, Richmond гэх мэт манай энэ ойрын хавийн монголчууд бас ирдэг. Бас энэ угаасаа Орос бүтээгдэхүүн гэхээсээ бүх орж ирж байгаа хүмүүс хөөш монголын юм байгаа мó гэсэн утгаар бас энэ манай хар үйлчлүүлэх дуртай байдсан болол гэж бодсон. Танай компанийн үйл ажиллагаанд улам их амжилт хүсье. За компанийхаа талаар сайхан танилцуулсан танд баярлалаа. За баярлалаа. Би Америкээр үйлчлүүлээд явж байна. Намаг Инк Тамир гэдэг. За Америкт бол тээвэр зуучлалын олон компаниуд үйл ажиллагаа явуулдаг. Тэр дундаас манай гэр бүлийнхэн Америкийг сонгоод одоо сүүлийн 5-6 жил үйлчлүүлж байна. Тэгээ хүүхдүүд маань Америкаас ача бараага явуулна. Бид Монголдөө хүлээж авна. Монгол талын үйлчлэгээ бол маш сайн. Би тэрийг бол бүр 100% сэтгэл хангалуун хэлж чадна. Ачааг бол ерөөсөө ирснийх нь л өдөр нь утсаар мэдэгдэн мессеж хэрэг утсаа авахгүй бол мессеж өгдөг. Тэгээд хүмүүстэйгээ их түргэн шуурхай, найрсаг харилцаатай нэгдүр хоролд байдаг. Амексэр бид байнга үйлчлүүлдэг. Энд тэрхээр ингээд амексэг төгөр ирж хөөхтүүтэйгээ ачаагаа өгч явуулж хүлээж авдаг. Сэтгэл бол хангалуун байдаг. Ингээд хүмүүс тэлэхэд маш найдвартай тээвэр зуршлын компани учраас Амексийг сонгоход алдахгүй гэж зөвлөе. Би юм байнга үйлчлүүлэгч. Намайг юм байгаа шавга гэдэг. Амексээр бол байнга үйлчлүүлэгч.
хурлын шуурхаа өгнө боломжийг бидэрт хүрч үлдсэн. Тийм болохоор үйлчлэх дуртай байнга үйлчлэх юм байна. Тийм байнга үйлчлэх. За одоо ямар үйлчлэх яваад одоо Монгол зүг яваад байгаа. Газрын ачаа явуулна, нагарын ачаа явуулна. Тэгээд сайн бол мөнгөгүй, доогоор үйлчлэх. Тэгээд бас бараа бүтээг түүнээс нь бас санаад Монгол бараага кафе шүү бод бод байшаа бод тэгээд Монгол хаяа Монгол юм аа санаж Монгол хүмүүсээ тэгээд Орсынхын барагаас сандгу сандгу яах вэ? Орс төхөрийн бараа чи арай илүү юм санагддаг шүү. Нэг үе ингээд ингээд хоо Америкийн одоо шуудын компани нэг шиглэр бас Монгол руу очиж явж байгаа гэдэг арай илүү үнэтэй байдаг. Тэгэхээр Монгол хүмүүсээ ингээ харилцаа хэрэгцээ явуулчих би жаамаар хурдан хүмүүстээ бас хэмтэн байдаг. Та энэ ханаас ирсэн гэлээ? Аа, өтөр одоо энэ Ашбүр ингээд Ашхтаны сайрыг нэг жижиг хавцтай тий. Сенчэнэс нэг утчих юм бол чинь бидний зах газар. Яг бол хот газраас ярьж байгаа. Зорж ирж байгаа байх. Тэгээ амралтын үедээ та надаа ажлаа зөвсөж байгаа. Намаг Витягийн Батлав гэдэг. Манай Амикс компани бол маш сайн компани, найдвартай явуулж байгаа агарын ачаа, газрын ачаа банкын цаг хугацаанд очдог. Маш найдвартай төлшөд. Хүүхдүүдийн ном, мом, ер нь л одоо Монголоос юу хэрэгтэй вэ? Ерөнхийдөө энд бэлэн байдаг. Айгу амар. Манай нэвтрүүлгийг анхаарал үзэж байгаад баярлалаа. Үзэгч та бүхнийхээ шинэ 7 хоногийн ажил үйлст амжилт хүсье.